Бид Монакод ирээд байна. Миний хувьд их танил болсон газар л да. Дэлхийн хамгийн үнэтэй газруудын нэг. Үл хөдлөх метр квадрат нь бараг 100 мянган евроод авдаг баг шүү. Хэсэг залуусын урилгыг хүлээн аваад ирж байгаа маань энэ. Маш залуухан хүмүүс. Сайн байна уу та? Сайн. Та нар сайн уу? Та нар Монакогийн үл хөдлөхийн салбарын хамгийн залуу хүмүүс байх тийм ээ? Хамгийн залуу агентлаг. Хамгийн залуу нь юм байна. Бидний насны брокерууд олон байгаа. Монако хүмүүс байдаг бах. Тийм ээ. Учир нь зөвхөн эндхийн хүмүүс л энэ төрлийн бизнес хийх боломжтой.